Асуудал бол энэ тогтоолын амин сүнс асуудал байгаа. Тэр дундаа одоо бас иргэдийнхээ орлогыг хамгаалахад ингээд цогц зарах хэмжээг хэрэгжүүлэх гэж байна. Энэ хүнсний аюулгүй байдлыг хангах асуудлын салшгүй нэг хэсэг нь энэ COVID-19-ийн одоо тархалтанд өртөж байгаа хүмүүст бол ихэвчлэн бас одоо сүр өвчтөөч гэдэг юм уу, одоо хүүхэд халдахгүй гэж исэн хүүхэд нас урсан тохиолдол, за ерөнхийдөө эрүүл мэндийн хувьд дархлаа нь унсан иргэдийн дархлааг дэмжих ийм зайлшгүй шаардлага байгаа. За өнөөдөр ажил гүйдэл нэмэгдэж байгаа, орлого багасж байгаа, яг энэ одоо нөхцөл байдалтай холбоотойгоор үнэхээр тусгайлан харж үзэх зорилттой бүлгийн иргэдийнхээ хүнсний хангамжийг бид нар яах ёстой вэ гэдэг асуудлыг анхаарах зайлшгүй шаардлагатай байна. Тодруулаад хэлэх юм бол үнэхээр одоо орлоггүй байгаа хөгшин бэрхшээлтэй иргэд гэдэг юм уу, олон хүүхэдтэй үнэхээр амжиргаа хүнд байгаа энэ одоо зорилттой бүлгийнхээ иргэдийг магадгүй нөхцөл байдал хүндэрсэн үед бид нар хүнсний толооноор хангах байдаг юм уу, өдөр ядарт нэг одоо халуун хоолоор одоо дэмжих байдаг юм уу, ийм арга хэмжээг авч өгөхгүй бол иргэдийн маань дунд одоо витаминаар хоолоор хангах гэдэг юм, иргэдийн маань дунд өнөөдөр яг одоо өдрийн хоолоо залахгүй хүнд нөхцөлд амьдарч байгаа ийм иргэд бол байна. Тийм учраас нөгөө иргэн бүрт, өрх бүрт одоо энэ гаргаж байгаа тогтоолын маань утга учир үр шимэн өрх бүрд очих энэ боломжийг бас анхаарад яг энэ хүнсний хангамжин дээр тэр зорилттой бүлгийнхээ иргэдийг яах вэ гэдэг асуудлыг томьёолын хувьд бас багтаагад оруулах ийм боломж байна уу гэдгийг харж үзээсэй гэсэн санал хэлхий үсэж байна. Баярлалаа.